Түрүүлэх юм бол Монгол улсын аварга 5 дахь удаа түрүүлэх гээд байна. Хоёр өөржинд өнгөрсөн онд бас 70 кг хэмжээндээ түрүүлсэн. Улсын аварга дөрөв түрүүлсэн. За, Байдаргийн хүчтэнгийн залуу мастер Пүрэвжавийн Мөнх-Эрдэнэ насан туршид улсын аваргын хошой мөнгөн медальтай иймхүү. Улсын аваргад 3 дахь удаага финалдлаа. Мөнх-Эрдэнийн хувьд. За, баруун зүрээ тулгын талаар золголоо доо. Тулгын утсан. Тонгорлоо, тонгорон дээр нь гуяны дотор талаар хүрээ зөрөө тонгорсон, хүрээ догтсон. За, Мөнх-Эрдэнийн золгооны барилдаан ч бас тийм нэг тийм юу биш. Дажгүй шүү Мөнх-Эрдэнийн золгооны барилдаан бол нэг тийм хол айхтар дутах юм бол бас байхгүй. Өөрөө дуртай наргагүй баруун золгож штэ Мөнх-Эрдэнийн хувьд. Түрүүлж баруун сугадаад баруун тулгын талаар баруун золголоо. За, хоёулаа баруун. Баруун золгоон дээрээс нь одоо нэг айхгүй л гэж байна. За, гэхдээ саатгаж тулгач одоо илүү бяртай да. Энэчээс дархан баруун тонгороо гарт эргээ хоёр орж ирэн тулгаас. Жоохон шахаж байгаа л гарт эргээ орж ирнэ шүү. За, энэ тонгорон дээр мэдрээд байна. Суллаад зүүн баруун 1 2 гიშгээл тогтлоо тонгорон дээр нь Мөнх-Эрдэнэ. За, Байдаргийн хүчтэнгийн Пүрэвжавийн Мөнх-Эрдэнэ гэж улсын аварга 3 дахь удаага алтан медалийн төлөө шалгарлаа да. Өмнө улсын аваргаас хошой мөнгө авч ирсэн юм хөө. За, баруун тур шилжсэн тулга зөрөө давба дахиад сугадах гэж чадсангүй. За, энэ сугадаа. Энэ сугадаа. За, зөрөө одоо түрүүлдээ баруун сугадачихлаа да тулгын хувьд. Түрүүлээ баруун сугадсан. За, баруун зөрлөө цаатлын тулгын цаатлын энэ тонгорон дээр нь бол өвдөглөөд өвдгөл суугаад буцаад огцон тонгорон дээр нь одоогийн байдлаар бол тонгорон дээр явахгүй шүү. За, баруун сугадаагаа авсан Мөнх-Эрдэнэ зоон дээр дэвжээний зах дээр ирлээ дээ. Шахаж байгаад буцаа тонгороо болохгүй бол буцаа гарт хэрэгч штэ тулга. За, Мөнх-Эрдэнэ дээр торгуулийн идэвхгүй байсан учраас торгуулийн 30 секунд Мөнх-Эрдэнэ дээр явлаа. За, энэ шувтрал дугтарсан. Дахиад шилдээд баруун сугадах гэж чадсан. Давбаа баруун шилдээд тун аятайхан болсон. Мөнх-Эрдэнэ. За, угсгаа дахиад баруун шилдсэн. За, харилцан тонгороо бас гарт ирж мэдэн шүү Мөнх-Эрдэнийн хувьд. Баруун золоон дээрээс. За, нэг чангаруулж байгаа. Гэхдээ тулгын золгооны мэдрэмж ч одоо тэгээд тун сайн шүү дээ. Торгуулийн нэг оноо авсан тулга. Нэг тэг. Одоо ялах юм бол Монгол улсын одоо тав дахь түрүүлэх гэж байна. Зүгээр дахин талаа дахимдаж үзсэн Мөнх-Эрдэнэ. За, золгоог нь шуун дээр нь дараа салгасан. За, зүүн дотор шилжсэн. Өөдөөс дахиад сугадах гэж дахиад зөрөө шувтраа дугтарсан Мөнх-Эрдэнэ. Хоёр гарын ажиллагаа бол дажгүй л байна Мөнх-Эрдэнэ хоёр гарын ажиллагаа. Шувтраа дугтарсан Мөнх-Эрдэнэ. За, усгаа баруун одоо сугадуулахгүй байна тулга. Сүүлийн нэгдүгээр сүүлийн 10 секунд. Шуун дээр нь дараад хамгаалсан. Баруун давхар амаа баруун толгой тур аваа бас тулгаас орж ирнэ. За, усгаа баруун золголоо цаг дууслаа да нэгдүгээр 3 минут. Нэг тэгээр царгай байдлын тулгын давамгай өндөрлөө. Байдаргийн хүчтэнгийн сэлжүүлэгч мөх тулдах. За, энэ хоёрын дараа тус тэмцээний эрэгтэй 74 кг жингийн медалийн зүг барилдаанууд явагдаад эмэгтэй 68, эрэгтэй 70 кг жингийн шагнал гарах болно шүү. За, тулгын сэлжүүлэгч эрэгтэй 70 кг жингийн аваргын Согодрын гал төгс олон улсын мастер Буянжавийн Батзорог. Энэхийн дарга шалгалтын тэмцээний бүх За, зүүн дотор шилдээ шувтраа түтэрсэн тулга зөрөө давдын баруун золох сонирхол илүү байгаад байна Мөнх-Эрдэнэд. Шилдээд салсан. За, баруун дотор шилжсэн тулга. За, урагшаа чирээ дугтарсан. Энэ ажиллагаа. За, давбаа нэг зөрүүлээд хонгон төрөө тутуусан, зөрөө баруун сугадлаа. Зөрөө баруун сугад дахиад за хариуд нь баруун сугадангуут нь зөрөө бас тулга баруун сугадлаа. За золгооны барилдаан хин хин хоёлаа баруун учраас баруун дөрөв бол ялангуяа Мөнх-Эрдэнэ бол ер нь золох ер нь тун дуртай байна. За, шахаж байгаа тонгорч нь тонгороо тэнцвэр болох юм бол тэр чигээр дамжаа ард нь гарчдаг. Тулга. За, шахаж байгаа эсвэл энэ гарт эргээ орж ирнэ. За, одоо салж байна. Одоо шуун дээр нь дараад жабба түрүү дайраад нэг он авчлаа. Бярдаа дайрчлаа нэг тэг. За, онооны харьцаа 2 тэг боллоо. Онооны харьцаа 2 тэг болсон. За баруун шилдээ тун зөрөө зүүн дотор шилдээ дахиад баруун шилжсэн. За яг бай залуу хүмүүс байж та одоо иймэрхүү шилдээ бол байна. За Усгаа баруун сугдах гээд арай дутууцсан. Сугдуулахгүй байна Тулга. Дахиад сугдах гэсэн сарвуунаас атгаад салгасан. За баруун дотор шилдээ урагшаа чирээ дугтарсан Тулга. Чирээ дугтарсан. За баруун зөрлөөд за одоо ашиг толгой татлаа татаад дахимдаад дээш наруулчлаа. Дахимдаж дээш наруулаад. Толгой нь гараагүй байж тээ. 4 тэг 4 оноо авсан. За нийтдээ 6 тэг боллоо. Дахимдаад дайрчлаа. За гарцаа авахгүй нэдрээ дайрцаа. Нийлбэр оноо 6 тэг болсон. Нийлбэр оноо 6 тэг болсон. За Мөнх-Эрдэнийн хувьд бол ер нь дажгүй байна. Улсын 13 дахь удаагаа алтан медалийн төлөө шалгарлаа. Пүрэвжав Мөнх-Эрдэнэ. Залуу мастер тэгээд ер нь Тулгатай бол ер нь тун дажгүй үзэж байна. Боломжоо хайгаад байна. За одоо ерөнхийдөө бол мэдээж алдах юм байхгүй болсон Мөнх-Эрдэнэд. За баруун сугдаад зөрөөд и шувтраад дугтарсан Тулга. Шахлаа шахаад явсан. Дахиад аппа дайрчлаа. Бяралгаад байна. Гол эсний тамир дээр энэ урагшаа хойшоо ажиллагаа. Урагшаа хойшоо ажиллагаа. 7 тэг. За өвдөг рүүгээ мэдээ алдуулж зарцуулж байна Мөнх-Эрдэнэ. За Тулга хурууны лент нь мултарсан юм уу да. 7 тэг. Нягтарж байна ер нь нягт байна Тулгын хувьд. Алдаа гаргахгүй байна. Алдаа гаргах юм бол цаадах алдаан дээр нь ажиллчих гээд байна Мөнх-Эрдэнийн хувьд. За сүүлийн минут 30 баруун дотор шилжсэн Тулга. За зөрөөд баруун сугдах сугдуулахгүй байна. Угсгаа дахиад баруун сугдах гэсэн Мөнх-Эрдэнэ. Боломжоо хайгаал байна. Түлхээд салсан. За дахиад баруун сугдах мөнгөд ингээд доошоо зайгаа авчаад байна. Зөрөө шувтраад дугтарсан Тулга тэр. За одоо баруун сугдаад дайрлаа. Одоо баруун сугдаад дайрлаа. Зөрөө баруун сугдаад тогтоосон Тулга. Зөрөө баруун сугдаад тогтоосон. 64 секундын барилдаан. За энэ дээр дохион дээр чангарах юм бол тэр энэ дээр хараа. За баруун тур аргагүй барилгаад аппа толгой дотор авчлаа да. Баруундаа ганцхан толгой дотор шилбэр аваад ард нь гараад 9 тэг за нокаут бол авахаар л юм байна да. 9 тэг хаширладаг юм бол гар дарлаа гар дараад за даруулсан гараад буцаад салгасан Мөнх-Эрдэнэ. За шилжсэн шүүн дээр нь дараад. Дахиад ус гэдэг баруун сугдаагаа хайгаад байдаг. Сугдуулахгүй байна. Зайлчлаа. Тэр дохио дараа тэр дохио буцаад ирэнгүүт нь шүүн дээр шувтардаг. Дандаа урагшаа хойшоо гэсэн энэ ажиллагаа тэр харж байгаа биз. Энэ ажиллагаа урагшаа хойшоо ажиллагаа тэр. За давхар амсан өөдөөс нь доц сугдаад тогтоосон Мөнх-Эрдэнэ. Сүүлийн 15 секунд. За шахаад явлаа да. Ийм мушгаа дараад гаргаад нэг оноо аваад дуусч байна. За ингээ Монгол улсын тамирчин Төмөр өчрийн Тулга Монгол улсын аварга 5 дахь удаагаа түрүүлж байна. 5 түрүүллээ. Сүүлийн 2 жил 70 кг хэмжээнд түрүүллээ. Парис 2024 зуны олимпийн наадмын 5 дугаар байр Монгол улсын тамирчин Төмөрөчийн Тулга аваргын алтан.